Үргэдлийн байнгын хороо энэ намрын чуулганы хугацаанд 10400 гаруй иргэнээс үргэдэл гомдол хүлээн авсан байна. Нийтийн гэр хашиг өндөгдсөн, агаар орчны бохирдлыг бууруулах чиглэлд засгийн газарт 3 удаа үүргөвч ажилласан. Өнгөрсөн онд Улаанбаатар хотод түүхийн нүрсний хэрэглээг хориглох шийдвэрийг гаргаулж, үр дүнд нь нийслэлийн утаа агаарын бохирдол 50 гаруй хувиар буурад байна. Үргэдлийн байнгын хороо 2017 онд засгийн газар түүхийн нүүрсний хэрэглээг зогсоож хин хэрэглээг нэвтрүүлэх, сайжруулсан түлшний үйлдвэр байгуулах чиглэл өгч байсан. Үргэдлийн байнгын хорооны ажлын үр дүнд нийслэлийн 1300 орчим сургууль цэцэрлэг, эмнэлэг, агаар шүүгчээр бүрэн хангагдсан 68 уурын зуухыг буулгаж нүүрсээр галалдаг төрийн байгууллагуудыг төвийн шугамд холбох ажлыг эрчимжүүлсэн. Засгийн газар өнгөрсөн оны 5-р сарын 15-наас Улаанбаатар хотод түүхийн нүүрсний хэрэглээг хориглох шийдвэр гаргасан. Үр дүнд нь агаарын бохирдол 50-55 хувиар буурсан, нарийн ширхэгт тоосон сэрийн хэмжээ 38-42 хувиар буурчээ. 750 тэрбум төгрөгийг сүүлийн 10 жилд зүгээр одоо салхинд хийсгсэн, харин үр дүнд нь агаар хөрсний бохирдол дээд зэгтээ хүртлээ хэвээрээ байгааг бол бид яг баримттай нотлохоо тон гаргаж хууль хяналтын байгууллагад шилжүүлсэн байгаа. За энэний үндсэн дээр Монгол улсын ерөнхийлөгч бол бас нээлттэй сонсголыг зохион байгуулж өргөдлийн байнгын хороо энэ дээр бас сайн ажилласныг бол тэмдэглэж үнэлдэгчээс нь бас бидэнд урам өгсөн. Сайжруулсан түлшний үйлдвэр барьж иргэдээ энэ сайжруулсан түлшээр хангах асуудалт бол яг гард зохион байгуулж зоригтой алхам хийж эндээ бас ажилласанд Монгол улсын ерөнхий сайд хүрсөхөд бид бас талархаж байгаа. Улаанбаатарчуудын олон жил хүндсэн асуудал бол туулгалыг хамгаалах. Энэ чиглэлд улсын хурлын өргөдлийн байнгын хороо хилцүүлэг гэж нөхцөл байдлыг газар дээр нь очиж үзэж 4 удаагийн үүрэг чиглэлийг засгийн газарт өгсөн. Үр дүнд нь туулгалыг тулгаад шахуу байшин барилга барьж эхэлсэн 56 иргэн аж ахуйн нэгжийн тусгай зөвшөөрлүүдийг цуцласан юм. Мөн туулгалыг тусгай хамгаалалтанд авах хуулийн төслийг боловсруулж, голыг хамгаалах цагдаатай болох асуудлыг тусгаад байсан юм. Энэ экологийн цагдаагийн хилцгийг бий болох асуудлыг сая засгийн газар хуралдаанаараа шийдээд одоо энэ хуульцод дотоод иргэн яам маань энэ экологийн цагдаагийн хилцгийг байгуулад ажиллаж байна. Ингэснээрээ одоо гол мөрөн хамгаалах асуудал маань эзэнтэй болж байгаа ийм бас тодорхой ахиц энэ намрын чуулганы хугацаанд өргөдлийн байнгын хороо гаргаж ажиллаа. Агаар орчны бохирдлыг шийдвэрлэх зөв гарц нь иргэдийг орон сууцжуулах. Энэ чиглэлд өргөдлийн байнгын хороо анхаарч гацчихад байсан Буянтухай хоёр хороолын 500 тэрбум төгрөгийн хөрөнгийг хөгжлийн банкнаас олгуулсан. Мөн иргэд түрээсийн орон сууцаа өмчлөх боломж ч бүрдсэн юм. Асуудлыг цогцоор нь анхаарч, цогцоор нь авч үзчихэж үр дүнд хүрдгийм байна. Инженерийн дэд бүтэц очсон, эрчим хүчний химнэлттэй, за нийт талбаан 120 м квадрат хүртлэх амьны орон сууц хашаандаа айлууд барьвал 60 хүртэлх сая төгрөгийн одоо энэ ипотекийн зээлэнд хамрагдах бололцоог бас энэ журмаар бол зохицуулт хийж өгсөн. Эрдэнэс савандлагын хувьцааны асуудлаар би энэ хоёр зүйл хэлгийг бодсон. Дотооддоо бол одоо хувьцаануудаа гаргана, хөрөвдөг болгоно, хөрөнгийн биежтэй хөрвөн. Бончин ишиг шгсэн хулгай хийсэн байх юм бол 6 сараас 8 жил, 5 жил хүртэл бол ердөө 5 жил хүртэл ял оноод болсон. Өргөдлийн байнгын хороогоор нийгмийн одоо бүхэл одоо салбарыг одоо хүүхэд багчуудын, эмэгтэйчүүдийн хүчирхийллийн эдийн засгийн талын олон асуудлыг авч хэлэлцэж байгаагаас харахад бусад одоо хууль одоо төрийн байгууллагуудын үйл ажиллагаанд ор их дэмтэй чиглэл өгч ажилтг нь их үр дүнтэй юм байна гэж харагдаж байгаа. Мөн өргөдлийн байнгын хороо сурагчдын аюулгүй орчинд суралцах эрхийг хангах чиглэлд анхаарч ажилласан, нийслэлийн 39-р сургуулийн гадна талын эзэмшлийн газрыг чөлөөлүүлсэн. Мөн 85-р сургуулийн ард талын замд тэмдэг тэмдэглэгээ хийлгэж сурагчид аюулгүйгээр зорчих зам хөндлөн гарах нөхцөл бүрдэжээ. Улсын хурлын намрын чуулганы хуралдаанаар сонгуул